Төрсөн харийн нууцхан учрал. Бүсгүйн тачаатан шуугднах халуун амьсгаа жихийн эргүүн үлэж, чандхан цагаан хөхөн цээжиг нь нухах шиг болоход билгээ тэсгэл халтан мордод авчээ. Зуны дунд сарын халуунаар амьд бүхнийг илчилгүй шарж байхыг ч тоолгүй, дэгэлтэл хатруулсаар хөндлөн хар уулыг орон гарж ирээд зүүн суунд нь бөмбөг хэдэн гэрийн зүг энэмсэглэн харснаа хамгийн цахад байх улаан хошлонтой шинхэн гэрийн гадаа зоримхон бууж том том алгалан орсон ажээ. Гэтэл гэрийн зүүн талдаа хуруутай хэлхэс суусан бондгор бор үсгүй өргөсөн зэрд мэт сэрдэлцэд хаалгаруу дөгшүүртэйгэр хэлэл зангаа. Юу хийж байгаа юм бэ? Ингээд өндий хэд билгээ эгдүүтэй төмбих энгэр зээжрүүн шуналлан ширцээр дөхөн очиж хайлтхан тэврээд. Чамаг хүсээд байж сух газраан олдог бай. Хинэн амьсгал дохцуулан хэлж өөрлөвгийн дадлаа. Тэгтэл бүсгүй аргаш гэдийн тэврээс нь мултраад хүн амтан ороод ирнэ. Цаашаа суугаж. Гэснээн тэр дорон хувирж нүдэн сольбүлэн энийг талдаж. Чи нэрээ балан амт юм аа. Ингээж айлгүйтэн шивнэх нь тэрээ. Энийг хараад урамсжсан билгээ нүдэрийн эвчиг шахан ширдсээр сандал бараадаж. Хоёулаа ингээ самжуулж хэлдэ. Би дэсэхгүй. Гэвэл хүүхэн уруулаан даран инеж. Жаахан аяар л та. Хадмууд сонсчих нь. Гэснээн гэрийн гадаа хүүхэд шуухтаа зэрэгцэн аяга шүүрж аваад билгээд цай хийж өгч буй хүний дүрөөсгэлээ. Сайртай хөлөг ялзуулсан хоёр хүү наг цахинд нь буусан танихгүй хэр ямар хүн болохыг тандахаар ирсэн нь элт. Нүүрмгий орж ирээд баруун талын эрийн ором дээр сандалийн суудаж билгийн үүл хөдлөлийг нэгт нэгэнгүй харж байлаа. Энийг нэгт ойлгосон билгээ зилгийн цайг хүүд хүүд хийтэл залгилаад чимээг үхэн бүсгүүрээ харвал цаатхан. Би яах вэ гэсэн шиг сууж байснаа. Хонгороо, баяраа, миний хоёр дүү эгчтэй ус аваад өгөхгүй юу? Эгч нь юм угаах гэсэн. Ингээд халуунд ус зөөх ажилд оногдох нь гэж залхуурсан хоёр хүү гоцос хийтэл босож. Ээж бит хоёрыг хур хар гэсэн. Гэнгүүтэн шурд хийгээд гараад гүйчглээ. Нэлгэж залхууж аалуудын эмзэг газрыг олж хатгсан хүүхэн рүү талархалтай харц билгээлээ. Хоёулаа хамт гол дээр очил да. Би чамд ус зөөж өгье. Чамаг усанд оруулаад өгсөн ч яах вэ? Ингээд үгэн гүйцэж амжаагүй байтал бүсгүйн хадам хээж хоололсоор орж ирсэн ажээ. Залуу эрийн шилэг ирээнд санаа зовсон бүсгүй хадам ээжрүүгэн тал засан энэмсэглэх зуур тавхтай хэдэ өгч. Манай ангийн хүүхэд сургуулаа төгсөөд ирчээ. Та таних болов? Аав нь дээхэн үед сумын сургуульд нярв хийдэг байсан да. Гонгор гэдэг хүн гэхэд хадам ээж нь насны ихэрэл сэлхэрж муудсан үдийн билгээ дээр тогтон. Гонгорыг танилгүй яах вэ? Тэднийг ийм том хөөтэй юм уу? Гэснээн бирдэн хандан. Миний охин юм угаах гэж байгаа юм уу та? Энэ халуунд дими биш үү? Хэмээн мэдээлэл сосроогүй яваа гэдгийг илэрхийллээ. Тэгтэл билгээ тэрний үгийг уухан тас өлгөн авч зүгээрээ хчээ. Би хамдаатай хууч хөөрөнгөн ус зөөж өгье. Гэвэл бүсгүй тэрний үгийг дасдан. Огонч нэг их юм байхгүй л дээ. Гол дээр очиод угаачихдаг юм билүү? Гэхэд хөгшин дуугүйхэн эрлүүгэн харж. Тэгвэл миний хөө хонгороо баяраа хоёрын нэгийг нь дагуулад яваарай охин минь. Гэсэн нь бэрийнхэн хөнгөн занг гадралтын илэрхийлж байлаа. Хамдаа хоёр орны хон хооронд сэлбэлзэн ганц нэг цамц оймс хуйлах зураа. Тэгээ ээжээ хэмээн урайлхан хэлсэн ч билгээр ү хайлт харах үед. Тэртээ тэргүй
Тэр хоёр явахгүй гэсэн өнгө тодорхой байлаа. Хөгшин бэлгэрүү дахин нэг нухстай хараад гэрээс гарлаа. Хөөй, хонгороо, эгчтэйгэн гол руу явж юм угаалц. Гэсээр цааш одох нь хаяа шуултай гэрийн дотроос цоо хэл харагдаж байлаа. Бүсгүйч тэрнийг жаахан холдуу өгөө юу, чи нэг аваада төрүүлээд явж бай. Би худлаа үнэж гэсэн хоёр жалын нэгийг нь дагуулад явахыг бодъё гэснээн эрийн цомцонд баадгансан хувцан өвж өөй нэрээр мөрийг нь налан найлан хадаж, ямар ч халуун юм бэ гэж цаанаас нэг тачаадлан хөдөлнөм хэлээд бүксөв хайлан гарч одлоо. Бэлгэж оймс холдуу баадгансан хувц барьсаар хойноос нь гарч мориндоо мордон үзгэн талын дундуур төнөө муутайхан нэрэлзэх нарийнхан голын эрэг дээр ирэн хүүхний гэрлүү хялалзан удахгүй болох халуунд учралд бэлдэн цээж нүцгэлж өрхөлөө. Хүүхэн харин энэ үед хоёр жалыг аргадаж ядсан хүний дөрвэсхэн хідэн гэрийн хооронд сэлгэлзэж явсан хадмынхан гэрийн гадаа ирүүд. Би та хоёрт чихэр өгье гэж бодож байсан юм болилоо шүү. Өөрөө гол дээр очиж идэе гэснээн нэрээ миний өвгөнд итгээд дагаад явчихгүй гэж болгоомжлсон маягтай хурдан хурдан алгасаар голын зүг алга болж өгчээ. Тэрнийг явж очиход бэлгээ, миний хайр ямар их удд юм гэж шивнээд бөөр нэг улаасан шинжтэй хараас нь адхан авсан аж. Гэвч бүсгүй түлхэн зайлж жаахан байсан л та цаадуул чинь харж байгаа байх. Тэрний оронд төмпөнд усыг идэв гээд эргийн зөөлн ногоон дээр жөөмөлзөн суулаа. Нээрээ тийм шүү гэж бодсон бэлгэж хүүхний хилснэр ус төхүүлж өгөөд чанх өмнө суул. Хүүхэн цомцон хөмсөн хоёр бүлэн зоргоор нь дэлгээд орхихон тэр. Энэ үед нэмгэн дайшинсны октор хормын дорос гэлзэх нүцхэн гуйны завсар ноогдсан энэ бэлэг цомрлгоон нээх цэцэг мэд ангайн үзэгдэжээ. Хуяал дачаалдан галзуурж яваа ир ийм юм хараад удаан сүүн гэж юу байх вүлээ? Бэлгийн ухаан санаа самар ушиг болсон тул буок савангаан гаргаж амжаагүй шахан байхад нь салтар он гаран шургуулан үтрийг нь тэмтрим хэлээд би тэсэхгүй нэ гэж өөгчин шивнэж ганцхан татаад нуранг эргээр халгавжлан дарж унглаа. Шөн өмтлсөн зүйлэн хүсэн тачаадсан дан дордвийн үцэглэн ирсэн хүүхэн харин айсан мэт царай гарган бултхыг завдаж одоо хэрэггүй л дээ хэмээн биеийн хөндөр үлгэхээр зүтгэсэн ч залуу ир уруулыг нь өмгөн авч удаан гэгчин шимхэ зуур салтайг нь тэмд чин чиг даасан хөндөрөн дунд хуруугаан шургуулаж орхоход бүдгхэн дуу алдаад ингэрийн задлан хумхар цагаан хөхөн халуун цээжинд нь наалаа. Дэгснээн залуу ир халуун өдрөөнэс нь хуруугаан суудатан авч шинэнний тул чивчрэн хөвчрсэн эрэгтэн суудатан гаргаж ирэхэд нь үлмидэг шингэн дусагнах замтхар улаан толгоор нь ташаангүй хараад даашинцныхан хормог яаран хүлэн авцаасан гэж. Бэлгэж хангал газаргагийн таатаг гэгч нь өмхөн авч хүчрэх хээлэн түлхэх бүрд нь омолдсон чинэрэг хүүхний өмдгийг тааламжтайгаар ширтэн хэг хэгэтэл зохиж гарсан бөгөөд хүүхэн хэвлий юуг нь хайрнааргүй болох залуу ирийн ухсраа цохилтэд дэсч ядсан тан хэдэнтэй чангар дуу алдаад удалгүй хаан байгаагаан сонсон бололтой зээжинд нь таснаалтан нүдэн анилаа. Уруулан хаслан зөөлөн гиншиж тусгуулан займчиж эхэлжээ. Бэлгээ тэрний давчуу хөмдөд өнгөрсөн шүн хэдэн удаа садруулснаан анзаараагүй юм. Энэ удаач гэсэн тэр хүн тэндэн зогсоо зайгүй займчин туйлилзах бэлхүүсийг нь тас тэмэрсээр дорхонон дур тавьж орхоод гуултайн умлаа. Гэтэл яг энэ үед хург майлэлдэн хүүхэд гүн эрэг чимээ гарсан бөгөөд хүүхэн сорцхийн мөндөж залууг түлхэн энгэр заман яран хунсар гол руу мөлхөн ороод дөнгөж тахимаарн датах усан дотор бүгдийн сууж өвтрээнийхэн чандаас дусгагнах үрийн шингэнийг шувтран угааж байлаа. Бэлгэж хевдэ чигээрэн өмдөн датан үндийн суутал хоёр жаал хэдэн хургаан хилцээр дайрчих шахан гүүж ирэхэн дээрэ. Тэгснээ ойлгомжгүй байдалтай суу хоёр залуу
гайхсан маягтай харж хэсэг зогсоод хандаа хичээ. Эмээ таныг юм угаасан бол бушуу үер гинэ. Гэхдээ бүсгүй санд чин хөндөж угааж арчих ажил шамдсан байна. Харин тэрнийг хараад билгээ гинэтхэн эхээр өрөвдөн өөртөө гутралаа. Нэгэнт хүний игнэр болсон хүнийг мөрөөсөн өөрийгөө ч өрөөлийг ч зовоож яваагаан сайл ухаарах шиг болжээ. Тэр хадмынхан сургаар хөлсөн туслуулан бандагнах бүсгүй рүү ширтэн бодлого ширж анхны үжирлаа нэгэн санаж эхэллээ. Бэлгийг 10 дугаар ангианд төрсөн жилээ эгч нь хадамд гарсан юм. Гэвч хадамд гарсан даруйдан халуун цанд түлгэдэж сүд болсноос бэлгээ хүргэн ахынтан дуудагдан очиж сар хэртэй эгчийн асран гэрт гадах ажилтан тусалсан билээ. Харин тэр үед хүргэнийхэнтэй саахалд зусч байсан хандагийн ээж хандаа хоёр чадлынхан хэрээр туслан үнээ мал сүү сайлын ажлыг нь өөрийнх нь шимшиг эмхэлж өгч байсан бөгөөд угаасан зэрэглэн цуваа хандаа бэлгээтэй дорох нододсон юм. Тэрж байтугай нэг шүн өөрт нь өөр морж ирэн үүр цайдл ноолуулаад инээмсэглэн босч билээ. Тэр шүн хандаа тэрний хань болж хоноч гэж хуйсан юм. Аав ээж хоёр нь овооны наадам үзэхээр явсныг мэдэж байсан бэлгээгийн эгч ч дуваалдан зөвшөөрч бэлгийг духтаа сууж хоолон мэдэг чөлөө өгөлгүй шавдуулсаар тэдний хэрхүү явуулж санаахан амраасан юм. Гэтэл шүн өмдийн үед хандаа тэрний өвдөж шурган орж ирээд гайхан ширдэгнүүдийг нь алгаараа таглаж нэг гарыг нь дэрлээд наалдан хевтлээ. Бэлгээ үеийнхэн өгтэйгийн уруулыг цус шүртэл оцон хүслээн дэвчиж ядахтан энгэрийнхэн довчоог тастатан дог толгой байсан учир өвөрт нь ороод ирсэн охныг юу гэж зүгээр өнгөрөх вүлээ. Чимиг өхөн эргэж тэрч завуутан хээрийн салхи үнэрсэн зөөлхөн хүзүүнхэн хошуугаан хөхөх нь нэлж эхэлсэн билээ. Хамдаач тэрнийг зөрүүлэн ээлж нүцгэн зээжийг нь хүүлэн үнсэж эхэлсэн юм. Тэр хоёр хилэмаа хөглцэн хэсэг болсны дараа бэлгээ алгуурхан өндийж хамдаагийн дээр гарахад тэр жигжиг инин додоожин шуудлаад гуйн завсран тэнүүжлэг эр эрэхтнийг эчимдэг рүүгэн шургуулж тэр даруй огцсон дуу алдан өндэс хийж билээ. Бэлгээ тэрний халуухан өмдөг бүхий биеэрэн уусан орхой хүссэн мэд мунаглан дайрж байсан ямагт сандаг билээ. Тэр шүнээс хойш бэлгээ хамдааг хүссэн байж ядахтаа хичнээн чуудаа хий тавьсан юм бүү мэд. Харин санаандгүй тохиолдолч гэх юм уу ахын хаан буй нарж гэх юм уу да 4 жил гадаадад сурч ирээд хамдаатай уулздал тэр аль хэдийнээ нөхөрд гарч хаад байсан нь энэ юм. Гэхдээ дотор сэтгэлдээ тэрнийг хүсэж явсан нь анхны харцаар л мэдэгдсэн бөгөөд уржигдэр хот руу явж байгаа нөхрөөн гаргаж өгөхөр сумын төвд явж байгаад бэлгийг харуутан зогт усан дуу алдаж худлаа хэлэх хүнд нөхрөөн хаян гүүж ирээд нэгэн шүнийн турш халуун хүнжилд хөлбөрж хорвогийн чаргалд хэдэнтэй өмсөв юм. Тэрнийг өгтлийн сонсон бэлгээ өвлийн байшин руугаан чирэг шахам орж суух завд өгөлгүй дайрн дээл хувцсыг нь тайлан шидэлж хаат харсан газраа үнсэж өнгөлж эхлэхэд хандаа байж ядан амсгаатаж өмднийх нь тэлэг тайлахад зүтгэж байсан юм. Тэгээд бэлгээг хоёр хойноос нь өргөн эргэтний тул хийж орхиход ойлгийн нь дуу алдаж хүзүүнээс нь зүгдээд ихэр татан гиншиж байсан билээ. Тэр янаг дачаангүй дуу хоолой чихийг нь ямар тааламж тагаар түнэж байсан гэж санана. Бэлгээ бүсгүй хөдөлгөн бүрийг алдалгүй харга зуур энэ бүгдийг нэхэн санаад. Найз нь хэд хоногоос явдгийм уу та? Гэвэл хүүхэн зочих мэд харснаа тэр дороо нулимс нэлэлцүүлэн би чамааг хорих ирэх байхгүй хэмээн аяархан хэлээд дуушуу тунгалаа. Тэгээд бүсгүй би чинь хүний хүн болсон шүү дээ гэд хоёр тийш болсон юм даа.